аймгийн Сүмбэр сум октябрийн сангаж хин 40 жилийн ойд. Нарны алтан утас газрын хээлэнд шингэж драйланч хүний сэтгэл хөлс хүч шингэсэн хөлмрийн үр дүнд төмөн төрөө болж тэнгэрт тэмүүлэн ургадаг намар цагаа. Атрын анхны аян эх орон даяар орнож төмс хүнсний ногоо өрлөвөдө үр тэрэнийхээ хэрэгцээг бүрэн хангахын төлөө их аян их уйлс өрнсөөр. Атронгон газрыг эзэмшихээр анхныхаа шанг татаж байсан 1960-аад оноос хойш 10 хэдэн жил өнгөрчээ. Илгээлтийн эзэн залуусан тарьсан трайных нь анхны үрс соёолсон тэрл он жилүүдэд газар широохон хөндөхөөс ч имээдэг байсан ард олны сэтгэлгээний их өөрчлөлт гарсан юм. Онгон зилүүд газар амьдралын үндэс болсон алтан трай шаргалтан шааган ургана гэж нүдэндээ харж чихэндээ сонсож сэтгэлдээ итгэж байсан трайланчдын итгэл эрмэн хөдлөмөр газарт үр тархин зэрэгцээ хүмүүсийн тархинд үрээн суулгаж арвин ургац авсан юм а. Монгол орон даяар атрын 2 дугаар аян эхэллээ. Бүтээн байгуулалтын энэ л он жилүүдэд төмс хүнсний ногоо үр тэрэ үйлдвэрлэхээс гадна эрчимдсэн мал аж ахуйг газар трээлэнтэй хослуулан хөгжүүлэх зорилго тавьж байлаа. 1976 онд 12 сангийн аж ахуй шинээр байгуулагдсны нэг нь атрын анхдагч жаргалантын сангийн аж ахуйн улаанчулуудын 7 дугаар бригадыг төсөөлөн байгуулагдсан Сүмбэр сум октябрийн сангийн аж ахуй билээ. Сум сангийн аж ахуйн анхны дараагаар жилийн аж ахуйн намын хорон дарга байсан Норжин намын хорооны дараагаар Монголын хувьсгал залуучуудын эвлийн туршлагатай ажилтан хансвар нар томилогдсон ирж шинэ аж ахуйн анхны бүтээн байгуулалтыг гардан хийсэн юм. Би анх намын өөрийн нэрийн бичгийн дараагаар энэ сум сангийн аж ахуйг анх байгуулахад ирж ажилласан юм а. Ажиллаад 12 жил болсон. Энэ хугацаанд бол мэхтэй олон ажлуудыг хийжсэн билээ. Мандаж газар тариалан хөгжүүлэх ажилд амжилт болсон 7 дугаар 5 жилийн төлөвөг биелүүлэхэд олон хөгжүүлэгч нар сайн хүн байсан байна. Жишээлбэл үр тарианы агрономч нөхөр банчинтай нийлж төмсний үрийн сортыг сортлох мөн байрыг таниулах ажлыг бол хийж байсан. Мөн үрийн төмсний сортыг хадгалах арга хэмжээний тухай материал боловсруулж байсан юм а. 76 оны намар би Төв аймгийн Эрдэнэ санд сумд манайх байсан. Тэгэхэд манай аав тэр Эрдэнэ санд сумын жилийн намын хорон дарга болсон. Тэгээ намар 11 сард аав нэг хот руу томилтоор явж ирээд тэгээд ирсэн эренгүүтээ нэг танихгүй хүнтэй нэг шинэ машинтай ирсэн 69-тэй. Тэгээ би тэр үед хүүхэд байсан болоод нэг сайн анзаараагүй байсан. Өгдөө хичээлдээ явчихад өдөр ирсэн. Манайх нөхөр боллоо гэсэн. Хаашаа гэдгсэн чинь тэр үед атрын газар эзэмшний 2 дахь аян явагдчихсан. Тэгээд Төв аймгийн жаргаланд сумаас олсон хар хэргийн тасгийг анхаар хэргийн сангийн аж ахуйн нэртэй байгууллаа. Тэгээд тэнд намын даалгавраар ингээд аав нь очихоор боллоо. Тэгээд ингээд маргааш гэрээ ачаад явнаа гэд. Тэгээд 76 оны намар 12 сарын намрын сүүл сар 11 сараар манайх энэ 1375 гэж шар 53-тай тойлоо гэдэг жолооч ирж манайхыг нүүлгээд ачиж авсан. Тэгээд би хүүхэд гэрээ авч октябрт очсон. Ганц үний удирдлагаар ямар тэ аж ахуйг аваа авчих ш. Тэрнтэй баг бол сэтгэл санаа бүхэл юмараа нэг хүн шиг зорж тэр аж ахуйг бүтээн байгуулж босголцсон. Тэр үеийн улсууд өнөөдөр ингээд уулзаад учирч яхад дурсамжаас нь харж яхад их л эвсэг хамт олон байгуулж чадсан байлээ манай. Тэгээ нэг өдөр манай 60 сангийн сумын
намын даргаыг өдөр дуудсан. Тэгээ намын дарга дээр орсон. Тэгэл тэдний сарын тэдний тэр аймгийн нам хорон дээр бэлэн байх шүү. Гэсэн тэгээ сургийн дуулаад чинь хэд хэдэн үнийг тэгсэн сурагтай. 2-3 хоногийн дараа хэн буудал хүн уулзъя гэж байна гэж. Надад манай ерөнхий нэгтлэн бодох байсан. Дон дугаа орлох нэгтлэн бодох байсан. Гашны дүү дарга хоёр надад хэлдэм байна. Тэгээд очсон манай цэвгдэрж инженер Ванчагерно энэ хоёр ороог үүднэнд байж байна. Тэгээ бид гур орсон л доо. Бид гур орсон нэг мундаг халдлагатай хүн бид гурыг хүлээж авсан. Бид гурыг тэн суулгачаа тэгээд энэ сангийн аж ахуйн биднүүд бас нэг нэр ус өөх түүх ойр зүрэнтэй танилцаад тэгээд ер нь ингээд сангийн аж ахуйн ингээд байгуулсан. Би тэр сангийн аж ахуйн даргаар томилгож байгаа хүн байгаа юм. Ингээд одоо аймгийн нам ороогоор ороод зөвшөөрөд одоо тэгээд очиж хэдүүл ажиллаа хийнэ. Яста галзуулж гэнэ гэж ингэж хэлсэн. Ерөнхий агрономчоор банчин, ерөнхий инженерээр манай цэвгдэрж ерөнхий эдийн засагчаар манай Бата 6 тулхтай сайхан гүшүүн. За ерөнхий нэгтэн бодохоор би барилгын техникчээр гам бүрв бид 5 аймгийн намаар ажиж орсон. Аймгийн намаар тус ажиж гойсон. Тэгээд шууд элдв шалдрын чи юм яасангүй асууж барайгүй одоо ингээд шууд л тэгэл баталсан. Тэгэл одоо бид хэд хараагаас ингээд шууд одоо томилогдож томилоод ирж байгаа тэр. За би Завхан аймгийн шилүүстээс өмнө 10 жилийн сургууль багшилж байгаад сонин дээрээс Төвөр засгийн газрын шийдвэрээр хараагийн сангийн аж ахуй сүмбэрсэн байгуулагдлаа гэсэн мэдээллийг уншаад тэр дор нь одоо сангийн аж ахуйн дарагт гэсэн загтлаар харилцаж 10 гэдэх хоногийн дараа Завханаас сэлжин ирж октябрь сангийн аж ахуйд автомашины жолоочоор 6 жил ажилласан хөө. 76 оны 10 сарын 26-нд сангийн аж ахуй байгуулагдаж байна гэдэг. Тэгээд энд одоо анхны сангийн аж ахуйн даргын жолоочоор томилогдож энэ дойрын хурал хийж энэ томилогдож одоо сум сангийн аж ахуйн анхны одоо даргын жолооч одоо гавьяат эдийн засагч Норжин гэдэг хүний жолоочоор 3 жил ажилласан. Тэгээд одоо тэрнээс хойш одоо ачааны 30 машин авч одоо сумын одоо 3 удаагийн тээврийн авраг одоо сум сангийн аж ахуйд одоо олон жил ажиллаж одоо өдий хүртэл амьдарч байна. Залуу халуун насны эрч хүч, эдгэлмэр өөдөл, хүсэл тэмүүлэл, амжилт бүтээлээр дүүрэн их түүхийг цадгалсан 40 жилийн анхны хуудсыг нээвэл 1976 онд хар эрэг сангийн аж ахуй нэртэй байжээ. Октябрь сангийн аж ахуй бол 60-ны сангийн аж ахуй хар эргийн тасаг гэдэг дээр төмөсний чиглэлээр байгуулъя. За явандаа бол сүүч нэмэгдэн сайлын үнэтэй байлгана гэж. Бид нар бол 76 оныхаа намар нь бол өмнөх захиргаа гэж оцгоосон. Улсын хэмжээгээр одоо 850 хүртэл тарьж яхаар Томын 1-р зэрэглэлийн сангийн аж ахуй байгууллаа гэд 30 төмөсний хамбар 33 дугуй трактор гэсэн. Тэр тракторууд маань МТЗ 50 голцоо, адгаа 52 нэг 10 хэдэн ширхэг гэлсэн. Тэгээд тэр нь маань үйлдвэрлэл үйл ажиллагаанд шаардлага хангаж чаддаггүй хүчин чадлаар дутаад ингээд одоо явцын дунд бол 82 нь одоо давхар мосттой гэж ярьдаг 4 дугуй нэрэгдэг хүчин чадал сайтай трактор авч байсан л да. Жилийн дараа ард түмний хүсэлтээр октябрийн сангийн аж ахуй болгон нэрийг өөрчилж Сүмбэр сумын төвийг Жавхлант нэртэйгээр үүсгэн байгуулсан юм а. Ингэж 106 өрх 541 хүн амтай 5173 толгой малтай 10.5 га трайлингийн эргэлтийн талбайтай шинэхэн аж ахуй бий боллоо. Шинэ хамт олныг бүрдүүлэх, төвхнөх, трайлингийн ажлаа эхлүүлэх гээд их ажил эхэллээ. Октябрийн сангийн аж ахуй хэмээн нэг нэрээр овоглож, эрзэргүүд Монгол улсын төлөө зүтгэх хэмээн нэгэн сэтгэлээр зүтгэдэг шиг
их үйлсийн аянд нэгдсэн. Норжиндрагандра даштинудраагаар иржээ. Би Сүмбэр сумд огчоор сангийн аж ахуйн 2 дахь дараагаар ажиллаж байсан даршингийн баг охин байна. Аав маань 1981-ээс 86 онд огчоор сангийн аж ахуйд анхны томилтоор сангийн аж ахуйн даргын томилтыг аван ажиллахаар томдогдсон оцсноос хойш бид бүгдийн амьдрал энэ сумын түүхтэй яах аргагүй холбоотой болсон юм а. Сангийн аж ахуйн даргаар ажил байх хугацаанд бид хэдийгээр жоохон хүүхдэд байсан ч гэсэн аавын маань амьд сөрөн үедээ ярьж байсан яриа дуртаглаа сонсч байхад тухайн үеийн сум сангийн аж ахуй маань шинээр байгуулагдаж үйл ажиллагаа нь хүндрэлтэй учирч байсан үед тохиолдож байсан бөгөөд энэ хугацаанд хөдөлмөрийн хамт олонны сайн хичээнгүй үйлсийн хүрээнд сангийн аж ахуй маань богино хугацаанд сум маань богино хугацаанд үйл ажиллагаанд дээшилж сумын улсдаа 1-р зэргийн сум сангийн аж ахуй болон хөгжсөн гэдгийг би олонтоо сонсч байсан. Мөн энэ үед сум сангийн аж ахуйн иргэдийн чөлөө цагийг дэмжих, иргэдийг хөгжүүлэх чиглэлээр олон үйл ажиллагаа явуулж ясны нэг нь спортын зохицолбор барих, соёлын төв барих, иргэдийг соёл үйлчилгээг сайжруулахад ихээхэн анхаарч ажиллаж байсан гэдгийг би тодхон санаж байна. Энэ хугацаанд намайг жоохон байхад үед бидний үе спортын зохицолборт орж чөлөө цагаа өнгөрөх, соёл урлагийн ертөнцөөр аялах ийм боломжуудыг тухайн үедээ бид нар жоохон хүүхэд байхдаа мэдэрч сурч авч байсан юм а. Аав маань өнөөдөр энд байхгүй ч гэсэн энэ та бүхний зохион байгуулж байгаа баяр баясгаланг хуваалцсан оролцоход амжиггүй байсан гэж би бодож байна. Хүнийхээ төлөө ажилдаг, ажиллаан мэддэг, удирдан зохион байгуулах авьяастай, сэтгэлтэй дарга нартай байсан болохоор ажилч урагштай, трайланчдч урамтай тийм л он цаг байлаа. Улаан жилуудын 7-р бригадын суурин дээр шинэ сангийн аж ахуй байгуулагдахад эзэмссэн техник, энэгшин дассан трен талбайтай үлдсэн цөөхөн гэрвэл атрын сангийн аж ахуйн шинэ өрхийг таталцаж анхны шанган татан үрдрэ төмс хүнсний ногооны трайлалтай эхэлсэн. хэдэн оноос эхэлж ашиглалтанд авсан анх хатар газар хагалж одоо энэ төөдмийн хувьд энэ мэрэгний ихэн нэг болуудыг одоо шинээр хатар хагал. Тэгээ энэ хатар газар хагалахад энэ хатар газрыг дөрвөлжлэхэд би одоо бүгдийн дөрвөлжилж зогоон татаж ингэж яасан. Тэгээ манай бригадыг байгуулахдаа сангийн аж ахуйн дандаа шилдэг жол оршинаар ирж тэгээд 6 одоо шин 50 дээр өгч тэгж хагалж байлаа. Баатар, Содном цэрэн, Балжиням, Гүрвазар, Бардэрж, Баттэрж, Найдын сүрэн, Пүрвэ, Очирват, Цагаан, Баудэрж, Балжиням, Гүнчин, Төмрбаатар, Цогцойхон нарын 50% механикжуулагчид дугуй трактороор Бямбатарж, Жаргал, Чоожил, Сэнт сүрэн, Цэрэнбат, Уртнасан, Жамин Шарав нарын 20 тракторчин Гинжи трактороор Улаанбуутай 5,000 гад, Арвай 1992 гад, Төмс 700 гад, Төмс хүнсний ногоо 3 гад тарайлж анхны ургацаас 2930.3 тонн Улаанбуутай, 497.8 тонн Арвай, 3841.2 тонн Төмс улсад тушааснаар өгөөж арвин газрын шимийг хүртэж эхэлсэн түүхтэй.
1986 онд анх очиж байхад 1000 гаруй хүүхэд Монгол улсын их сургуулиас авч олон багш нар очиж бидний ажилд одоо тусалж байсан түүхэн үе байдгийн. Тэгэхээр энэ үеийг эргээ санахад сайхан санагдгийн да. Юунаас хойш одоо төмөсний механикчсан арга хэмжээнүүд нэлээд авагдаж төмсөө сортлох, хураах, ачих, тушаах ажил нэлээд механикжиж хүн авах асуудал бол нэлээд цөөрсөн боловч одоо төмсний ургац их нэмэгдэж байсан ийм үе байсан юм. 1979-өөс 1980 он бол одоо октябрь сангийн аж ахуйн оргил үе байжээ гэж хэлж болох юм. Энэ үеийн одоо 10 жилийн дундчийг аваад үзэхэд нэг гаагаас төмөс 17.9 тонн хүрч байсан юм байна. Нэг гаагаас авч байсан ургас. Тэр үед бид чинь 850 га газар төмс тариалж байлаа. Тэгээд ухаан үе төмсийг одоо 2 төгрөг 20 мөнгөөр борлуулж байсан. Тэр үеийн одоо ханшаар тооцох юм бол ер нь 20-оос 30 сая төгрөгийн орлоготой. Энэ орлогоор улсдаа одоо 1-р зэргийн сангийн аж ахуй болж үнэлэгдэж байсан ийм үе юм аа. Намайг анхан залуу ирж яхад энэ сайхан орон нутгийн сайхан ажилсаг хөдөлмөрч хөдөлмөрийн баатар улсын аварга гавьяатууд ахмад хүмүүстэй ажиллаж тэднүүдийн дуршлага тэднүүдийн санаа оноог авч түүнээс маш их юм сурсан. За тэгээд 1979 оноос эхлээд үеийн сангийн аж ахуй бас нэг зохих хэмжээний үр ашигтай ажиллаж дотоодын тооцоо нэвтрүүлж бүх сангийн аж ахуйн нэг салбаруудад анхан шатны бүртгэл хөтлөлтийг 100% нэвтрүүлж хөтлөж бүртгэлээ төв хяналтыг нэлээд сайжруулсан. Ер нь одоо мэрэгжилтэй нэгтгэн бодох ийм юугаар л бас нэлээд дутанг байсан л доо. Анх ч одоо очсныхаа дараагаар Адлан бригадын тоовордч байсан бардоржийг анхны нэгтгэн бодохоор тооцооны нэгтгэн бодохоор авч ингэж ажиллуулж байсан. Дараа нь энэ Завхан аймгийн харьяа Яруу сум харьяа юм байсан. Цагаан гэдэг нэг хүн хөгш настай хүн ирж манайд одоо яам нас томилт авч ирж анхны одоо нэгтгэн бодохын ажлыг ингэж хийж байсан юм аа. За манай сумын үндсэн боловсон хүчин болох мэрэгжилтэнгүүд одоо энэ уг бол залуучууд сургууль төгсч одоо санхүүгийн анхны одоо мэрэгжилтэнгээр ирж ирсэн. Батагийн Нямжав, за Хөдөнгийн оюун чимэг, Мэждийн цэцгээ гэд гэх мэтлэн сономын тунгалаг дээд дунд мэрэгжлийн боловсон хүчнүүдээр бол сүүлийн үед нэлээ одоо хангагдсан. Энэ талаас одоо засаг төрөөс нэлээ анхаарал тавьж шинээр байгуулагдсан аж ахуйнуудын боловсон хүчнийг бэхжүүлэх энэ талаас нэлээ анхаарч ингэж ажиллаж байсан. Энэ намрын ургац хураалтаар Жожил, Лавгсүрэн, Багнбаатар, Пүрвсүрэн, Заримбат, Дамдин сүрэн, Отгонхөө, Нямаа сүрэн, Төмөрбат, Загад нарын 20 гаруй комбайнчид анхны адрын ургацаа хурааж байлаа. Нэг үеийн шижгэнсэн залуус болцолт урал даануудад төрүүлж амжилт гарах хэн төлөө ундах нойрон хугасалж идэх хоолон омортож ихийг хийж бүтээх хэн төлөө шаргуу зүтгэж байсан юм. аймгийн Сүмбэр сум октябрын сангийн аж ахуйн 40 жилийн ойд. Амгалан тал нойрноос сэрж суурин соёлыргэншлийн эхлэл тавигдж гэрэл захилгаан байшин барилга сургууль засварлгууд шинээр баригдаж трактор комбайн үргэлсэн шинэ амьдрал шинэ хөгжлийн түүх ийхүү бичигдэж эхэллээ. Энэ аж ахуйн суурийг анх байгуулсан мэрэгжилтэнгүүд бол дандаа жаргалантаас ирсэн шүү дээ. Тэгээ би хамгийн сүүлд томилогдсон хүн л дээ. Тэгэхээр жаргалантад ганцхан инженер байсан учраас өхөл хэцүү байсан байх. Би ч явъя гэж хүсээгүй байж исэн л. Гэхдээ ер нь инженер хүн чинь багангийн багш аваатай байх юм бол нэг амархан барлогтой бүтээгдэхүүн гэдэг шиг хаач явж байсан цуг явж болох юм байна гэж тэгээд бодож байсан удаа би.
Тэгээ манай хүнийг намаа орооны товчоо хуралдаад ингээд намайг ерөөсөө ямар ч асуудалгүй зүгээр баталтай билээ. Сайн ажиллаарай гэж аваа гэж ардын боловсролын хэлцэн дараа бас намаа орооны товчооны гишүүн байсан юм байл. Тэгээ тэр хүнийг хойг аваа гэж дуудаад за чи тэр харилгийн сангийн ачууд жаргалтай харьяа. Нэгээс 3 дугаар ангийн сурагчтай баг сургууль байгуул. Тэнд анхныхын сургуулийн багш за тэгээд тэр зохион байгуулагч эдийн эрхлэгч гэдэг нэрийг өгнө. Тэгээ энэ хүн байгууллага. Ингээд энийг гэр бүлээр нь нүүлгээрээ сэлжүүлээрээ. Манай хүн чинь анхных нь кичээлийг байгуулах гал клубын гадна талаасаа ордог нэг 2 жижигхэн өрөөнд сургууль гэж өгөөд. Тэгээ тэр үндэ жаргалантаас татсан борнуураас нэг удаа хэдэн парт авсан. Тэгээд парч ирээгээд зөвхөн хүүхдүүд нь жахтай манай өөрөө л ажихын үндсэн сууруулж байгаа хүмүүсүүдийн ажилчдын хүүхдүүд байсан. Бас тэнцэн нийтийн халаалт гэж байхгүй өөрсдөө галлах намдаралтын 150 тэр нь ажиллаж өгөхгүй тусгай галч гэж өгөх юм байхгүй цэвэрлэгч нь өөрөө галлан өөрөө очиж галлан гэх мэтээр хөөрхийн нэг 2 жил бол хүн нөхцөлийг байсаа тэгтээр нь төмөн жаргал багш жаргалантаас бол авсан нөхрийн сумын нарийн бичгийн дараа болгохын тулд одоо гоёгаад авсан. Тэгээд гэрхэл танаас нь шилжүүлж ирэхэд одоо багш болсон анхны одоо 2 багшийн нэгтэй анхны үлзээ орсох гэж байгаа тэр бол одоо анхныхан цэвэрлэгчтэй. Одоо миний ханд бол мөн ч тусуулсан хүн тэр нь үнэхээс мөнөөс мөн юм байгаамаа хөр. Тэр хүнд нь одоо хэсэг баярлж л явдаа яах. Манай сумын имлэг 1977 онд багийн эмчийн салбараар нэгдэж байсан. Үүнээс хойш одоо хүртэл 40 жилийн хугацаа өнгөрсөн байна. Одоо манай сумын имлэг нийт 16 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. Энд их эмч 2, совилогч дунд мэрэгжилтэн 7, бусад жолооч, тогооч, асрагч гэх мэт яралтай тусламж их барих эмэгтэйчүүд мэсцлийн анхан шатны үзлэг онцлогоо мөн эхо тусламж гэх мэтчлэн үйл ажиллагааг бол тасралтгүй явуулж байна. Баян хонгор аймгийн бууцгаанаас 10 жил төгсөөл гарсан. Тэгээд одоо миний анхны одоо хөдөлмөрийн гараа маань октябраас эхэлж ирсэн. Энэ улсуудын хүчинд би бас одоо энэ сангийн аж ахуй сумаас амьдралын гараа эхэлж өдөр хөдөлгөөний бүрэлдэхүүний сар түмнийхээ одоо бас хүндэтгэл дэмжлэг тусал цаахаатаар ажлынхан гараа эхэлж байлаа. Ингээд бас өдөө зэрэгтэй Монгол төрийн цагдаад 38 жил ажиллаж Төв аймаг, Сэлэнг, Хинтээ аймгийн цагдаагийн даргаар ажилласан. Энэ одоо бас амьдралын одоо миний түүхэл энэ сум сангийн аж ахуйд надад бас үлгээж анх утж авсан, дэмжсэн, тусалсан энэ ард түмний энэ удирдлагын хүчинд өдөө зэрэгтэй явсан гэж би бахархаж явдаг. Би сум сангийн аж ахуйгаас амьдралынхаа тулгын чулууг тавьсан, өрг гэрээ босгосон, галаа бадраасан. Миний 2 хүүхэд одоо энэ сум сангийн аж ахуй нутаг дэвсгэр дээр төрсөн. Тийм учраас миний одоо бас салшгүй одоо бахархал болсон юм нутаг. Би түрүү хэлсэнтэй энэ сум сангийн аж ахуйн уул усан түшиж ард түмэн бас дэмжиж тусалцаас нөхөчөнд би өдөө зэрэгтэй явж байгаа. Сумын нарийн бичгийн дараа 1982 онд ирэхдээ бол 2 дахь нарийн бичгийн дараагаар ирж ирсэн. За ирэхэд бол энэ сум бол яг бас газар тариалантай, мал аж ахуйтай бас одоо шинээр байгуулагдсан гэсэн одоо жил алуу бас л хөдөлсөн тийм аж ахуй байсан. За энэ дээр би 5 жил гарan сумын нарийн бичгийн дараагаар ажилласан. Даштрж захирагчтай барилгын зэргийн тэг 17 дугаар анги нь 1977-оос 1983 оны хооронд ажиллахдаа сумын төвд 12 айлын орон сууц, сум сангийн аж ахуйн контор, 250 хүний суудалтай соёлын төв, 75 хүний цэцэрлэг, ахуй үйлчилгээний төв, 60 гаруй тракторын засварын газар, 40 машины автогараж, 800 үнэний сайлын механикцсан ферм, тэжээлийн үйлдвэр, 200 гунжны ферм, халаалтын уурын зуух, 3000 тонн төмсний үрийн агуулга,
мянган тонн үр хадгалах өтрөм зэрэг барилга байгууламжуудыг бүтээн босгож ашиглалтад өгсөн байна. Хүмүүс бол үнэхээр үйлдвэрлэлээ болоход тарихад намархан болохоос биш хураах хадгалах хоёрт бол маш их хэцүү. Хоёр цэргийн ангиар ч гэсэн 0.7-оос 2 зоой барьсан байсан төмөс хадгалах. Тэгээ одоо механикцсан зоой гэж ярьдаг. Зоой төмөсч болоосаа хасах нэмхийн 4 градус дотор л байж явах хэрэгтэй юм чинь. 2-3 бол бэрхсээр нэмэгч басахч байна. Тэгээд тэрийг бариулах гэдэг бол механикцсан зойронд бол ёстой хүнд ажил дөө хэцүү. Трайлинч хүний ажил амаргүй. Газар аншүтж, тэнгэрийн шинжиж, нар хур тэнцүүлэн эргэх дөрвөн үйлрэлд амарх зуургүй үргэлжилнэ. Бороотой, шороотой, халуун, үйтэн өдөр шинэгж, шантарч ухрах ямар ч эрх үгүй. Газрын шим дэлгэрсэн намраар трайлинч хүний сэтгэл тэнэ. Ажил хөдөлмөр амжилт бүтээл өндарсан уудам шаргал талбай өгөөжөн хайрлаж октябрийн сангаж хугаас хөдөлмөрийн баатар цагаан шүпрт Монгол улсын гавьяат эдийн засагч Норжин Монгол улсын гавьяат эдийн засагч Даштиндв нар төрөн гарсан Сүмбэрчүүдийн бахархлаа. Сүмбэр сум октябрь сангийн аж ахуйн гэтийн зорилго ер нь бол улсын томоохон үйлдвэр, сүүний үйлдвэр, спиртийн үйлдвэрийг хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн, сүү, төмс үр тариагаар хангах ийм зориулттай сум сангийн аж ахуй байгуулагдсан. За энэ сумыг анх одоо дараагаар нь сангийн аж ахуйн дараагаар одоо сүүлд улсын гавьяат эдийн засагч болсон Норжин гэж туршлагатай, дадлагтай ийм хүн очиж удирдах байсан. За мөн сангийн аж ахуйн дараагаар олон жил ажилласан хөдөлмөрийн баатар Ария гэдэг даргын дараах одоо тэр хэмжээний ийм сөрхий одоо мэдлэг боловсралтай, туршлагатай ийм хүмүүстэй би ажиллаж байлаа. За мөн энэ ажиллаж явах хугацаанд мөн одоо улсын гавьяат эдийн засагч болсон Даштиндв гэж залуу дарахтай бас хамт ажиллаж байлаа. За дараа нь одоо инженер мэргэжилтэй бас л одоо өндөр боловсрал мэдлэгтэй амар жаргал гэж дарахтай одоо гар нийлэн ажиллаж байлаа. За тэр үед одоо хамтарч ажиллаж байсан одоо манай намын дарга, манай одоо агроном, инженерүүд энэ нөхдүүдтэй одоо өмг төшиг болж байсан нөхөдөө би их баярлж явдгийн. Манай одоо залуучуудын байгууллагаас одоо томилогдож ирж байсан манай намын дарга бол газар тариалангийн мэргэжлийн их туршлагатай хүнтэй ажил сурсан ийм хүн байсан, одоо ч байгаа. Тэгээд бол байнгын харьцаатай ажиллаж амьдарч байдгийн. Тэгээд одоо агроном Эрхэн Баяр гэж байлаа. Шөө мэдгмаа агроном энэ төр гэдэг тэгэл инженер цэвэгдэрж сүүлд баян зөвхөн сангийн аж ахуйд ажиллаж байгаад одоо тэтгэвртэй гарсан шүүн байж байна. Тэгэхээр энэ нөхдүүд маань одоо бидэнд их тус дэм болж өөрөөр хэлбэл одоо ажлын маань дэмжиж хамтран зүтгэж байсан энэ үеийнхээ нөхдийг санахад их сайхан байна. Миний ажиллаж байсан цуг ажиллаж байсан хүмүүсүүдэд олон сайхан улсууд байгаа. За одоо жишээлхэд Ахмад цагаан Сүхүрт Баатар байсан. Хэн Сэрэтрдэг байсан. Лусан Жамц байсан. Хэн Аригчаа Базар байсан. За мөн Амра
сангийн аж ахуйн дарга байсан. Тэгээд бид нэр гарны илж сайхан ажиллаж байсан хүнсүүд байгаамаа. За батагва байла балжин юм гэж байсан бригадын дарга хэн Батбаяр гэж байсан бригадын дарга Аргачаавазар малын эмч байсан. Хэн туяа зоо техник байсан. Хэн даваа жаргал нэгтлэн бодох байсан. Олон улсууд сайхан ажиллаж байсан да. Манай сангийн аж ахуйч нь сайхан газар тариаланда өндөр ургац авч бас нэртэй улстай нэртэй төртөө өгөөж кампанич гэсэн улсын аврах кампани болж исэн. Олон сайхан ажиллаж хичээнгүү дарга нартаа удирдуулж ажилласан шиг ажиллаж сайхан ажиллацгааж исэн бид нар. Ингэж бараг дуугаад байлаа. Тэгээд энэ ихтэй тэрнээс бас гэхэд 4-5 жил энэ бодоагаад идэв. Аварч тэгээд намаас тэгээд дагтлын шалтгаан нөхөр дээгүр одоо баригад болчихсон төмсний иргэн. Тэрний наагуй ингэж явдаг. Хөдлөмөр бол нэр төр алдраг авьяаны хэрэг хэмээн үзэж байлаа. Хэн эзэмсэн мэрэгжилдээ эзэм болж хөлс хүчээ шавхан чин сэтгэлээсээ хөдлөмөрлөж чадна. Тэр хүнд амжилтад хүрэх бүхий л боломж нээлттэй байсан юм. Бүгд найрамдах Монгол улсын өндөр ургацын аврагаар Бата 3 удаа шалгарч, улсын 4 удаагийн авраг хадламж Гамбат, 2 удаагийн авраг камбанч Цэгмэд, улсын авраг камбанч Нямаасурн, гүр узрахлагчтай улсын авраг Төмсний салаа, 3 удаагийн улсын авраг Ногоочин Ламжив, 2 удаагийн авраг Сувда, авраг Гүнд Самбу, мөн уран хагалгааны улсын уралдаанаас 77 онд болд 1978 онд Цэрэн дулам мөнгө медаль хүртэжээ. 1982 оны улсын чанарын авраг Отгон баяр, улсын тэргүүний трайлинч Шонхо, Цэгмэд ахлагчтай 1984 оны улсын авраг Даршны салаа, Октябрийн сангийн аж ахуйгаас төрж ажил үйлсээрэн шагшуулж, улс даяар нэрийн дуурсгаж явсан юм а. Энэ хөдлөмөрч замнал өнөөч үргэлжилсээр байна. Эдгээр хөдлөмрийн алдартнуудын залгамж халаа болж, галгалумтын таслалгүй өнөө хүргэсэн өгөөж Сүмбэр хязгаарлагдмал хариуцлагатай кампани нь 2004-2007 онуудад улсын тэргүүний трайлинч хамт олноор тодорсон бол 2012 онд 5 эрдэнэ хязгаарлагдмал хариуцлагатай кампани, 2015 онд Миш маш хязгаарлагдмал хариуцлагатай компани трайлинч хамт олон энэ алдар хүндэтгэлийг хүртсэн байна. За 1990-ад онд өмч хөвчлөх хөдөлгөөн үүсэж, за энэ үеэс эхэлж сангийн аж ахуйнууд одоо задарч байсан ийм үеийг би сандгийн. 92 онд сангийн аж ахуйнууд бүрэн задраад өмч нь одоо хувьд очсон. Гэхдээ манай Октябрь сангийн аж ахуй хувьчлалыг маш зөв хийсэн гэж би одоо үнэлж дүгнж явдаг юм. 92 онд хувьчлахтаа бид ерөөс аж ахуй нэгжийг яг сумаа сангийн аж ахуйгаа ерөөс 4 хуваагаад 4 том компани болгож зохион байгуулсан. За энэ компани одоо бүгд одоо ажиллаж байгаа. 2017 онд манай 40 жилийн оюу болоход одоо бүх компаниуд хуучин нэрээр ажиллаж байгаа. Ийм төвхтэй юм. Тэгтээ зэрэг 1992-оос 2000 он хүртэл газар тариалангийн үйлдвэрлэл маш их уналтанд орж байсан. Ийм үе төр засгаас одоо харах хандлага их муу байсан. Гэвч манай одоо аж ахуй нэгжүүд маш сайн ажилласны үр дүнд одоо энэ аж ахуй нэгжүүд хөл дээрээ босоод ажил үргэн гүйцэтгэж манай Сүмбэр сумыг хөл дээр нь зогсооход бас зөх хэмжээний хувь нэмэр оруулж явнаа гэж ингэж би үнэлж дүгнж явдаг юм аа. 90 оноос чинь нөгөө Сүмбэр компани байгуулагч баг.
сүүлийн үед ч одоо манай энэ компани өгөөж Сүмбэр компани бол улсын 2 удаагийн аварга боллоо. Их өгөөжтэй газар энэ газар бол би улсын одоо 3 удаагийн аварга хийлээ. Тэгээд манайхаас ч маш их олон хүн одоо төрийн шагнал авсан. Бас улсын 1-2 удаагийн аварга болсон хүн 3-4 байгаа. Энэ их өгөөжтэй газар байна. Тэгээ өгөөж Сүмбэр компани байгуулагдаад сурах залдаг. аймгийн Сүмбэрсэн октябрийн сангаж хийн 40 жилийн ойд. Сүмбэрийн сайлын механикцсан ферм 1977 онд ашиглалтанд орж 730 адуу, 520 өхөр, 5160 хонь бүгд 6410 толгой малтай үйлдвэрлэл эхэлж байсан бол дунгуйлгүй жилдээ 3.2 сая литр сүү тушаадаг нийслэлийн сүүний томоохон түшиж газар болж чадсан юм. 1979 оноос эхлэн Алатаа үйлдвэрийн сүү махны чиглэлийн үхэр үржүүлж зарим жил бусад сангийн аж ахуй нэгдэлд гонжин үнэ нийлүүлж байсан түүхтэй. Хонин сүргэ Баяд үйлдвэрийн ноосны чиглэлийн хуцаар үржүүлэг явуулж мөн Романо үйлдвэрийн эхэр удмын хонин сүргийг мал аж ахуйн эрдэм шинжилгээний хүрээлэн тусламжтайгаар зохиомл хийлтүүлэг хийж байжээ. Энэ ажилд хүчин зүтгэж явсан хүмүүс бол малчин чагнаа баасан жавнар байлаа. Тэгвэл өнөөдөр Сүмбэр сум 2 багтай, Сүмбэрийн 1-р баг 288 өргөтэй, 949 хүн амтай, мал бүхээрэгдэн 48% эзэлдэг, 18544 толгой малтай бол Жавхлант 2-р баг 281 өргөтэй, 897 хүн амтай, 23122 толгой малтай, мал бүхээрэгдэн 56% эзэлдэг. 800 үнэний ферм ажиллаж байсны үр шимээр малын үйлдвэр угсаа сайт мал сүргэн зөнгөлөх хувийг сүүний чиглэлийн үхэр эзэлдэг. Эндээс Бацайхан, Энхбат, Танчив, Намгар, Чойж, Жигж төрж, Монрагч, Алтан гэрэл зэрэг мянгад малч төрсөн юм. За 1976 оны 4 сард энд ирсэн манайх. Тэгээд 630 хон аваад тэрийг хариулаад хойдон жилийн төлөвлөлтөнд 630 хонноос 637 төл авсан. Тэгээд тэр малаа маллаад 700 гаруй болгоод 80 он хүртэл чинь тэр хоноо маллаад адуугийн маллаад адуугийн өхрийн тэмэгний сангийн аж ахуйн 4 толгой малыг маллаж байсан. Тэгээд 80 оноос хойш сайлын механикцсан ферм очиод өхрийн мал манайгийн хүн өхрийн маллаад би өөрөө сайлчин ч хийсэн, тоглолчин ч хийжсэн. 87 он хүртэл тэгэж маллаад тэгээд тогооч хийгээд ферм сайлын механик тогооч хийж байгаа. Тэгээд насныхан дэтгэвэрт гарсан. Тарэн түрүүнийгсэн хөлмрийн талбарт төрж өсөж хүмүүжсэн энэ нутгийн шороог өнөрлөж хүн болсон амьдралд хэрхэн зөв хүн байхыг эрхэмлэж явдаг хүн бүхний бахархал бол ахмад үеийнхэн маань билээ. Залуу хойч үе бидний болон сум орон нутгийн маань үлгэр дуур айл болж өнөөдрийн бидэнд сайн сайхны гэрлэгийг авчирсан ахмадууд маань 40 жилийн дэртэ шинэ сангийн аж ахуйн байгуулалцаж шижгэнсэн залуус хайрлаж, дурлаж, ажлын бэрхэд шантралгүй сэтгэлийн хат биеийн төвчээр зан ирээдүйн сайн сайхны төлөө их орны хон хөгжил цэцэглэлтийн төлөө зүтгэж явсан. Эвсэг
ажилсагч энгүй хөдөлмөрч эргэлсэн ажилдаа чин сэтгэлээс ханддаг та бүхний нандин чанар удам залган өргөлжилсээр сүмбэрчүүдийн залуу үеч бас өгөөж баян газрынхан хишгийг хүртэж алтан төрөө найгсан талбайда сэтгэлийн гэрэлтэй ажиллаж явна. Тарай бол ургадаг алт амьдралд итгэх газрын шим. Газар трайлан малаж хөдөө төшөглөн ирээдүйн хөгжлийнхээ чигийг гаргаж 3 үеэрээ өгөөмөр сайхан нутаг орныхоо 40 жилийн ойг тэмдэглэн байна. Тэртех 1977 онд Сүмбэр сумыг маань жавхланд төвтэйгээр төмсөний үйлдвэрлэх чиглэлээр анх зохион байгуулж байсан юм а. Түүнээс хойш түүхийн он жилүүдэд сумын маань ард иргэд амжилттай ажиллаж олон сайхан бүтээн байгуулалт хийж сум орон нутг маань өргөжинтөлж хөгжиж байна. Сүмбэр сайхан нутгаараа угалсан Сүмбэр сумын ард иргэд зон олон та бүхэндээ түүхт 40 жилийн өн баярын мэнд хүргэж эрүүл их сайхан бүхнийг хүсэн өрөөй ард түмний минь мэлмээ тунгалаг өлмөө бат оршиж Сүмбэр сайхан нутаг маань үеийн үед цэцгэлэн хөгжих болдгоо. Намайг удаачлалын мөхөл гэдэг би Сүмбэр сумын алдарт байж хүн байгаамаа. Тэгээд бид нэр одоо 40 жилийн хойд бэлдээр мормалаа уяад уяа идунда явна. Манай төрөө агуул одоо 1994 онд улсын нааданд хязгаарлалмаар ам үзүүлэгдсэн. Тэгээд энэ 2010 онд амар байсгаланд хийдэг бүсийн төвийн бүсийн уралдаанд ууган байтар тэр хээр хязгаарлан 3 дахь болсон тийм амжилттай. Манай тасцуг ах бол 1997 оны Эрдэнтийн даншигт адрал 4 дахь болсон. Одоо энэ манай хондог бол одоо энэ жил бурхантын ордод соёлмор 4 дахь болсон. Тийм амжилттай болсон. 40 жилийн хойд бэлтгэж маш олон ажил хийж байна. Үүн дундаас спортын дундаас бөхчүүд, уяачид, шагаа харваачид цугласан маш сайхан одоо наадмын бэлтгэл болж байна. За өнөөдрийн бидний дунд бол одоо шагаа харваачин, энэ сум орон нутгийн сумын заанууд, сумын начнууд, аймгийн арслангууд өнөөдөр цуглараад өөрсдийнхөө одоо баярт яаж оролцох тухайгаа бид хэлэлцээд сууж байна. Сүмбэр сумын ард түмэнд түүхэд 40 жилийн ой тохиолдуулан эрүүл их ад жаргал хамгийн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Улаанбаатар дахь нутгийн зөвлөл болон сумын албан байгууллага, соёл урлагийн салбарт ажиллаж байгаа бүх иргэд маань сумынхаа 40 жилийн ойг өргөн сайхан тэмдэглэхийн төлөө өөр өөрсдийнхээ ажилд идэвхтэй оролцож байна. Ингээд соёлын төвийн маань үе үеийн уран сайханчид, багчууд, сурагчид хүүхдүүд маань сумынхаа 40 жилийн ойд инхүү бэлтгэж байна. аймгийн Сүмбэр сум октябрын сангажийн 40 жилийн ойд сум байгуулалтын үүсгэн байгуулалтын 40 жилийн ойд мэндийг хүргэе. Манай Сүмбэр сум 1977 онд ард их ордын тэргүүлэгчдийн зарилгаар анх Атрын 2 дугаар хүрээнд бол байгуулагдаж өнөөдөр 1917 онд бид 40 жилийнхээ ойг тэмдэглэх гээд ингээд ойн бэлтгэл ажил арга хэмжээндээ манай иргэд, албан хаагчид бүгд одоо маш идэвхжүүлэн оролцоод явж байна. Ингээд та бүхэндээ 40 жилийн баярынхаа арга хэмжээнд нийт сүмбэрчүүд, уугуул суугуул иргэд мөн манай энэ Сүмбэр сумаас ажил хөдөлмөрийнхаа гарааг эхэлсэн нийт одоо иргэд зон олон та бүхэндээ 40 жилийнхаа арга хэмжээнд амжилттай оролцож баяр хөөртэйгээр 40 жилийн арга хэмжээгээ бол бид бүгдээрээ
тэмдэглээ өнгөрүүлэх сайхан ёроолыг бас дэвшүүлье. Газрын шаргал давлгаа алтан тарианы уйлзээтэй Сүмбэр хайрхны тэргүүлэгч урдын дуушран хайлж сүрлэг загадлын голдон хуурын чавтас талгалсан угалзын хоолойн хөндийг хөөмийн шиг туулсан уйхан замбуу твийн наран өдөржин аргамжаатай сүмбэр сайхан нутаг минь билээ. Ширээ бороо содонгод өвсөж өгтөдөг зун савин миний уяата сүмбэр сайхан нутаг минь аймгийн сүмбэрсэн октябрын сангаж хин 40 жилийн ойд